За юуны өмнө улсын хурлын дэд дарга нэр дэвшиж байгаа аюур сайхан гишүүн Одон Туяа гишүүн хоёр та баяр хүргэе, бас амжилт хүсье. Тэгэхэд улсын хурлын дэд даргын үндсэн чиг үүрэгт бол хуралдааны нэгдсэн хуралдааны эрсийг үрдүүлэх ажил байдаг. Тэгээд энд бол би бас Сэлэнгэ аймгийн 13 дугаар тойргоос нэр дэвшээд сонгогдсон Жаргал тулгын Эрдэнэт гишүүнтэй холбоотой асуудлыг бас асуумаар байна. Өчигдөр бид нэр тангараг өргөсөн 62 одоо манай намын хувьд бол за ер нь 76 гишүүнээс 75 нь тангараг өргөсөн байгаа. Тэгээ нэг гишүүн маань яг энэ сонгуулийн кампанит ажлын үеэр одоо хууль бус шийдвэр, шүүхийн шийдвэрийн дагуу одоо хоригдсон байж байгаа гэсэн хэдий ч бас одоо ингээд ард түмэн ихтгэл хүлээлгээд хамгийн өндөр сандлаар сонгогдсон байгаа. Тэгэхээр энд бол маш олон одоо мэрэгчлийн хуульчид бол хилж исэн. Гурван хуулийг бол зөрчсөн. За үндсэн хуулиас гадна сонгуулийн тухай хууль, за улсын хурлын тухай хууль, одоо энд улсын хурлын гишүүний одоо бүрэн эрхийн асуудал байгаа. Тэгэхээр энэ гурван хуулийг зөрчигдсэн, тийм шүүхийн шийдвэр гарсан гэсэн тийм гисэн хэдий ч сонгуулийн ерөнхий хороноос бол улсын хурлын гишүүний үнэмлэхийг нөхсөн байгаа. А гэтэл өчигдөр бол одоо тангараг өргөөгүй маргааш шүүх хурал нь болох гэж байгаа. Тэгэхээр улсын хурлын одоо дид даргаар хэрвээ сонгогдоод ажиллах юм бол энэ дээр ямар арга хэмжээ авах юм бэ? Улсын хурлын гишүүдэд төлөөлж ямар байр суурь илэрхийлэх юм бэ гэдэг тухай асуумаар байна. За ярил. За Салтангийн одон туяа гишүүн. За Жаргал тулгын Эрдэнэтийн асуудлыг надаас асуух нь бас би бол яг энэ дээр хариулт өгч мэдэхгүй юм. Гэхдээ энэ удаагийн сонгуулаар маш олон энэ удаагийн сонгуулаар би хариулах юм аа. Энэ удаагийн сонгуулаар улс төрийн зорилгоор яг сонгуул нэр дэвшээд явж байгаа маш олон хүнийг баривчилсан. Жаргал тулгын Эрдэнэт Эмпсайхан, Дааган болд одоо маш олон үдэ Эрдэнэтгээ баривчилсан байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө маш ёс зүйгүй сонгуулийн түүхэнд байгаагүй ийм зүйл болсныг та нар мэдэж байгаа. Хоёрдугаарт энэ сонгуул бол уур орсон гэдгийг бол одоо бид агч нар нам эрслүүд бол хэлж байгаа. Тэгээ манай арчилсан намын бүлэг дээр ажлын хэсэг гарсан байгаа. Энэ асуудлыг зүгээр орхихгүй. Ямар ч байсан энэ асуудлыг бид мухарлах хэрэгтэй. Алдаа дутагдал байвал орон нутгийн сонгуулиас өмнө бид яаралтай сонгуулийнхаа хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй. А яг Жаргал тулгын Эрдэнэтийн асуудлыг бол одоо өөр эсвэл одоо аюур сайхан дарга юм хариулах нь арай дээр баха. Тэ хууль арай. За аюур сайхан, төмөр отрын аюур сайхан гэсэн асуулт нар. За Улсын хурлын Монгол Улсын хурлын тухай хууль заасны дагуу Улсын хурлын дэд дарга хуулиараа хүлээсэн маш тодорхой чиг үүрэгтэй байдаг. Энэ нь бол Улсын хурлын чуулганы болон байнгын хороодын хуралдааныг одоо хуралдуулахад бас уялдан зохицуулах. За үүний зэрэгцээгээр Улсын хурлын одоо гишүүдийн бас эрсийг хангаж хуралдааны хэвийн үйл ажиллагааг хангахад одоо өөрөг хүлээх. За үүний зэрэгцээгээр Улсын хурлын даргаас өгөгдсөн одоо бусад чиг үүргийг хэрэгжүүлэх гэд маш тодорхой заасан байдгаа. Тэгээд энэ чиг үүргийнхаа дагуу сэрээ сонгогдох юм бол ажиллана гэсэн юм хариултыг өгөх боломжтой байна. За энэ сонгуулийн үеэр бас үүссэн нөхцөл байдал бас байгаа. Хууль тогтоомжууд үндсэндээ цагаан дээр хараар бичигдсэн хууль тогтоомжууд бас хэрэгжихгүй байна. Авц одоо шатвалганд байна. Улсын хурлын дарга зандаш тар Улсын хурлын даргаар сонгогдохдоо хэлсэн үгэнд энэ эрх зүй реформыг одоо таван чухал асуудлын хүрээндээ хийнэ гэдгээ байр сууриа илэрхийлсэн байгаа. Энэ хүрээнд одоо хууль тогтоомжийг одоо хийгүү болохын зэрэгцээгээр хэрэгжилтийг нь ахиштал хангуулдаг ийм тогтолцоонд иргэд маш сайн анхаарах хэрэгтэй юм байна гэдэг ийм бас бодол байгаа гэдэг хэлээ. Тэгээ Монгол Улсын ерөнхийлөгч Улсын хурлын чуулганы нээлттэй ажиллагаан дээр хэлсэн үгэндээ бас энэ талаар үүссэн нөхцөл байдал дээр байр сууриа маш тодорхой хэлсэн байгаа. Тийм учраас энэ хүрээнд бас ирэх бүхий хүмүүс ирэх бүхий
одоо байр сууриудаа илэрхийлсэн байгаа. Мэдээж одоо хууль шүүхэн асуудал өдр хөндлөнгөөс нөлөөлөх боломжгүй. Гэхдээ энэ парламентын дархлаа гэж байх ёстой. Энэ бол хин нэг нэр бүхий гишүүнд үүссэн асуудал биш ээ. Энэ хэнтэн ч үүсэх боломжтой. Улсын хурлын гишүүн өөрөө халтшгүй байдлаа тухайн гишүүний халтшгүй байдал гэж бас андуурдаг тийм ээ. Хүмүүс андуурдаг. Гэтэл энэ улсын хурлын гишүүнийг сонгосон цаад сонгогчдын нь халтшгүй байдал байгаа. Тэдгээрийг хинээс ч хамаарлалгүйгээр төлөөлж, эдгээрийн төлөө хинээс ч айхгүй, эмээхгүй, ямар ч нөлөөгүйгээр хараат бас бидаасан үйл ажиллагаа явуулахын тулд сонгогчдыг нь одоо хамгаалж байгаа юм алдшгүй байдлын асуудал байгаа. Тэгм учраас энэ дээр одоо улсын хурлын гишүүдийнхээ энэ цаана байгаа сонгогчдын алдшгүй байдлыг одоо бид нар улсын хурлын гишүүдгээ хариуцлагажуулахын зэрэгцээгээр энэ алдшгүй байдлыг нь одоо хэрэгжүүлэх юм бас шаардлага тулгарсан байна. Тэг энэ дээр бас хууль заасан эрх хэмжээнийхээ хүрээнд анхаарч ажиллах болно гэж тань асуултанд хариулъя. Улсын хурлын тухай хуулиар төрийн байгуулалтын байг орооны дэргэд халдшгүй байдлын дэд хороо ажилтдаг улсын хурлын гишүүний халдшгүй байдлын асуудлыг хариуцдаг энэ дэд хорооныг хорог улсын хурлд хамгийн олон сонгогдсон гишүүн ахалдаг бүрэлдэхүүнд олон сонгогдсон гишүүд ордог. Тэгээ энэ байнгын дэд хороо байнгын хороод магаш байгууллагад эхлэж жигэрч ажилд оруулаад энэ асуудлаар дагнаар хариуцж ажиллах хэрэгтэй. За одоо Эрхэм гишүүн Бадманы бүгийн Батэрдэн асуулт асууж өгөл. За баярлалаа. Та бүхний өнөөдрийн амгалан